Тийм шүү. Эдийн засгийн сэргэлт эрчимтэй явагдаж байгаа тул бидний хилдгээр нартай байгаа дээр дээврээ засаж авах боломж гарч ирж байна. Тэгэхээр бидний өгч байгаа зөвлөмж товчхондоо энэ юм. Эрдэс түүхийн эдийн экспорт нэмэгдснээр гадаад валютын орох урсгал өсөж, Монгол улсын эдийн засагт эргээр нөлөөлж байна. Бидний үзэж байгаагаар энэ бол мөчлөгийн шинжтэй сэргэлт юм. Энэ сэргэлт урт хугацаанд тогтвортой хадгалагдах уу гэдэг нь асуултын тэмдэг хэвээр байна. Иймд энэ жил бий болсон эерэг өөрчлөлтүүдийг ашиглан валютын нөөцөө бүрдүүлж, бүтцийн шинжилэл, өөрчлөлтүүдийг хэрэгжүүлэх нь зүйтэй гэсэн зөвлөмж өгч байна. Ер нь эдийн засаг эрчимтэй өсөж, хөл дээрээ бат зогсож байгаа үед бүтцийн шинжилэлийг хэрэгжүүлэх нь хизээд илүү хялбар байдаг. Бидний зөвлөмж ийм байна. So you said it's a cyclical recovery. Тэгэхээр та одоо эдийн засаг мөчлөгийн өрнөлөөр явж байна гэж хэлж байна. Монгол улс энэ сэргэлтээ хэр удаан хадгалж чадна гэж та бодож байна? So the Mongolian economy is open economy and Монгол улс нээлттэй эдийн засгтайгаас гадна эрдэнэс баялагын экспортоос ихээхэн хамааралтай. And because of that, the recoveries are very often connected to cycle. Ийм учраас эдийн засгийн мөчлөгүүд нь гадаад зах зээлээс хамааралтай эрдэс түүхийн эдийн үн үйлдвэрлэлтэй нэгт холбоотой байх нь илбэг. Энэ мөчлөг яг хэр удаан үргэлжлэхийг таамаглахад маш хэцүү. Гэхдээ тулгарч болзошгүй хэд хэдэн эрсдэл бий. Тухайлбал бүгд найрамдах Хятад ард улсын эдийн засаг цаашид хэрэгэх нь нэг эрсдэл. Манай дэлхийн эдийн засгийн төлөвийн судалгаанд бүгд найрамдах Хятад ард улсын эдийн засгийн өсөлтийг эх онд 5%-аас 4.2% болж буурна гэж тооцоолсон. And because of that, we're thinking that Ийхүү бүгд найрамдах Хятад ард улсын эдийн засгийн өсөлт удаашрснаар эдийн засгийн хувьд нэгт хамааралтай учраас Монгол улсын экспортын гүйцэтгэл гадаад валютын орох урсгалд сөргөөр нөлөөлнө гэж бодож байна. Үндсэндээ энэ бол томоохон эрсдэл юм. We could highlight one risk. Өөр нэг эрсдэл гэх юм бол мэдээж гадаад өрийн үйлчилгээ байгаа. It looks likely to be relatively burdensome in the upcoming Ирэх 5 жилийн хугацаанд жилд дунджаар 975 сая долларыг өрийн үйлчилгээнд төлнө гэсэн тооцоолол байгаа. Өөрөөр хэлбэл өрийн харьцангуй өндөр дарамт байгаа нь харагдаж байна. How does this compare to other emerging economies similar? Монгол улстай төстэй хөгжиж байгаа орнуудын хувьд харьцуулаад үзвэл ямар дүр зураг харагдаж байгаа бол? Yes, so that rollover not only for the public sector but also Засгийн газрын гэлтгүй хувийн хвшлийн өрийг дахин сахиужуулж чадах хэсэг нь цаашид тулгарч болох эрсдлүүдийн нэг болж байгааг олон ажиглагч онцолж байна. Many observers are highlighting. What I wanted to Сангийн яам Монгол банкны зүгээс оны ихэнд маш ухаалаг бодлого баримтсныг энд тодтогч хэлмээр байна. Very sound policy. Сангийн яам энэ оны 1-р улиралд төлөгдөх ёстой байсан евробондыг амжилттай дахин сахиужуулж чадсан. Eurobond which was maturing in January of this year. Гэхдээ цаашид таны дурдсанчлан зээлийн том дүнтэй төлбөрүүд хүлээгдэж байна. And also private sector. Түүнээс гадна Монгол улсын гадаад өрийн дотоодын нийт бүтээгдэхүүн эзлэх хувь хэмжээ нэлээд өндөр байгаа учраас хувийн хэмшил маш их эмзэг байдалд байна. Эдгээр эмзэг байдлыг зохицуулах талаар бид Монголын эдийн засаг яг одоо тохиож байгаа эерэг мөчийг ашиглаж нөөцөө нэмж бүрдүүлэх хэрэгтэй гэж зөвлөд байгаа юм. To rebuild buffers to Өөрөөр хэлбэл илүү их төсвийн хяналт хийж, зээдийн иргэн төлөлтөд бэлтгэх замаараа цаашид өрийг дахин сахиужуулахад үүсэж болзошгүй эрсдлийг бууруулах нь зүйтэй. Үүнтэй нэгэн адил Төв банкны хувьд ч гадаад валютын албан нөөцийг арвижуулах сайхан боломж гарч ирж байна. Гадаад валютын албан нөөц он гарснаас хойш баг багаар нэмэгдэж байгаа боловч хангалттай түвшинд хүрч чадаагүй хэвээр байна. Тэгэхээр бидний зөвлөмж эдийн засгийн нөөцөө нэмэгдүүлж, ирээдүйд гарах хуваарьт өр төлбөрийг барагдуулахад бэлтгэлтэй байхад чиглэж байна.
Монгол улс 2017 онд олон улсын валютын сангийн өргөтгсөн санхүүжилтийн хөтөлбөрийг 3 жилийн хугацаанд хэрэгжүүлсэн. Сая дурдсан өрийн эрсдлүүдийг аваад үзэх юм бол Монгол улс дахин санхүүгийн дэмжлэг шаардаж магадгүй гэж та бодож байна уу? Тийм эрсдэл ер нь байна уу? So usually countries request an IMF program when we have problems with. Ер нь улс орнууд өрийн доктортой байдалд нь асуудал үүссэн эсвэл санхүүжилтийн хүүсээр дутагдах нөхцөлд олон улсын валютын санд хөтөлбөрийн хүсэлт тавьдаг. Which requires support. Гадаад санхүүжилтийн их усүр хизээ дутагдах вэ гэвэл нин дээрөө санхүүжилт гаргах боломжгүй эсвэл жишээ нь төсвийн алдагдлыг бууруулах, өөр бодлого хэрэгжүүлэх боломжгүй үед дэмжлэг шаардлагатай болдог. At this moment, the Mongolian economy is benefiting. Яг одоо Монгол улсын эдийн засагт сэргэлтийн мөчлөг эргээр нөлөөлж байна. There doesn't seem to be an immediate need. Хөтөлбөрийн хүсэлт тавих хойшлуулшгүй хэрэгцээ одоохондоо харагдахгүй байна. Гэхдээ мэдээж хэрэг Монголын эрх баригчид л шийднэ. Олон улсын валютын сангийн хувьд бодлогын яриа хэлцээ хийхэд хизээд бэлэн байдаг. I think the most important thing at this stage is to use this opportunity. Миний бодлоор Монгол улс одоо мөчлөгийн өрнөлтөөр явж байгаа учраас олон улсын валютын сангийн хөтөлбөргүй ч гэсэн бүтцийн шинжилгээг хэрэгжүүлж чадвал эдийн засаг тулгараад байгаа бүтцийн шинжилгээ асуудлуудыг шийдвэрлэх боломжтой. We have this cyclical recovery. It could be used. Бүтцийн шинжилгээ асуудлууд алга болоогүй. Байсаар л байна гэж хэлэх гэсэн юм. Structural issues have not gone away. Бүтцийн чиглэлээр эрх баригчдын зүгээс тодорхой арга хэмжээ авч үр дүнд хүрсэн хэдий ч шинжилэл зайлшгүй шаардлагатай зарим асуудлууд үлдсэн. Тэгэхээр энэ асуудлуудад гол анхаарлаа хандуулах нь зүйтэй гэж бодож байна. Эдгээр шинжилгээг хэрхэн хэрэгжүүлэх? Үүнтэй холбоотойгоор олон улсын валютын сангаас дэмжлэг хүсэх хэсэг нь мэдээж хэрэг эрх баригчдын шийдвэр байх болно. Хэд хэдэн үнэлгээний байгууллагуудын хувьд Монгол улсын эдийн засгийн 2023 онд үзүүлсэн эдийн засгийн сэргэлт төр зургих байх болов уу гэж анхааруулж байна. Та эдийн засгч хүний хувьд үүнтэй санал нийлж байна уу? What I can tell you is that the amount of coal Энэ жил экспортлсон нүүрсний бит хэмжээ бидний тооцооллоос дээгүүр байсан. above our expectations. And also Бусад байгууллагуудынхаас ч өндөр байсан болов уу гэдгийг хэлмээр байна. Энэ агуулгаар харуул эрх баригчдын зүгээс зөв бодлого хэрэгжүүлсэн. Тухайлбал Эрдэнэс Монгол компани засаглалыг сайжруулах арга хэмжээ авсан. both good policies on the authority side in particular. Уулуурхаан бүтээгдэхүүний бирж ажилуулж эрдэс түүхийн эдийг арилжаалж ихсэн нь эргээр нөлөөлсөн. Мөн эрдэс түүхийн эдийн экспортыг гайл дээр илүү сайн хяналттай болгосон. Энэ бүхэн эрэг үр дүн авчирсан. Нөгөө талдаа Хятадын эрэлт ч өндөр байлаа. Customs, so all these things help, but also Энүүднээс авч үзвэл энэхүү сэргэлт нь төр зурных уу, байнгын уу гэдгийг таамаглахын тулд Хятадын эдийн засаг цаашид хэрэгхийг төсөөлөх хэрэгтэй болно. I think we need to predict how China is going to behave going forward. Монголоос авах импортоо нэмэх үү, үгүй юу гэсэн үг. Difficult question, but as I mentioned, there are risks. Энэ бол амаргүй асуулт. Related to Гэхдээ дээр дурдсанчлан бүгд найрамдах Хятад ард улсын эдийн засаг удааширч магадгүй гэсэн төсөөлөл болон үйл хөдлөх хөрөнгийн зах зээл уналтад ороод байгаатай холбоотой эрсдлүүд байсаар I байна. would say, risks are tilted to the downside. That would be kind of my answer because of what's going on. Өнөөгийн нөхцөл байдал эрдэс түүхийн эдийн зах зээл буюу эрдэс түүхийн эдийн экспортын гадаад орчны талаараа бидний гаргасан төсөөлөл дээр үндэслээд үндсэндээ сөргөө нөлөөлөх эрсдэл өндөр байна гэж би хэлмээр байна. Тэгэхээр бодлогын хувьд аваад үзвэл Монгол улсын валютын бодлого, гадаад валютын албан нөөцийн талаар олон улсын валютын сангаас ямар дүгнэлт өгж байгаа вэ? Бодлогын хүү сүүлийн 10 жилийн хамгийн өндөр цэгтэй байгаа. Инфляц 2 оронтой тооноос буурахгүй байна шүү дээ. Иймээс гадаад шок үүсэж болзошгүй нөхцөлд доктортой байдал, эрсдэл даах чадварыг хангах зорилгоор олон улсын валютын сангаас ямар бодлого баримтлахыг зөвлөж байгаа вэ? Yes, so on the monetary policy stance, we think that the current tight monetary Мөнгөний бодлогын төлөвийн тухайд Төв банк яг одоо мөнгөний хатуу бодлого баримталж байгаа нь зохистой гэж бодож байна. because inflation remains above the reference rate
Учир нь инфляц 6 нэмэх хасах 2% интервалын зорилтоос дээгүүр хэвээр байгаа. Мөн Монгол банк өнгөрсөн жил валютын ханшийг уян хатан тогтоох нөхцөлийг бүрдүүлснээр валютын ханш гадаад шокыг шингээж эдийн засгийн үзүүлэлтүүдийг дордуулахгүй байх боломжийг бий болгосон. Гэхдээ төсвийн бодлого энэ жил тэлсэн. Мөн төсвийн төслөөс харахад ирэх жил нэмж тэлэх төлөвтэй байгаа тул инфляцийн дарамт цаашд арилах төлөв харагдахгүй байна. Иймд Төв банк инфляцийн төлөв хэрхэн өөрчлөгдөхийг анхааралтай ажиж, шаардлагатай бол бодлогын төлөвөө нэмж хатууруулах хэрэгтэй гэж бодож байна. Гадаад валютын албан нөөцийн тухайд дээр дурдсанчлан он гарснаас хойш валютын нөөц тодорхой хэмжээгээр нэмэгдсэн. Гэхдээ санаа амрах болоогүй байгаа. Өөрөөр хэлбэл гадаад валютын албан нөөц Монгол шиг эдийн засгтай улсад байх ёстой хэмжээндээ хүрч нэмэгдээгүй байна. Иймд энэ чиглэлээр Төв банк интервенцээ багасгах, эсвэл бүр гадаад валютыг зах зээл дээрээс худалдан авах замаар нөөцөө нэмэгдүүлэх талаар арга хэмжээ авах хэрэгтэй болов. Өнгөрсөн онд олон улсын валютын сангийн ажлын хэсгийн ахлагч Анганагийн хувьд улсын хурлаас гарч байгаа шийдвэрүүд Төв банкны хараат бус бие даасан байдалд халдаж байна гэсэн шүүмжлэлийг хэлж байсан. Төв банкны үйл ажиллагааг үр дүнтэй хэрэгжүүлэхийн зэрэгцээ хараат бус бие даасан байдлыг хангах чиглэлээр олон улсын валютын сангаас ямар зөвлөмжүүдийг өгч байгаа вэ? And indeed, one of the recommendations that we still have is that the central bank independence needs to be. Тийм ээ. Бидний өгч байгаа зөвлөмжүүдийн нэг нь Төв банкны хараат бус бие даасан байдлыг бэхжүүлэх явдал юм. Төв банк өнгөрсөн хугацаанд төсвийн шинжтэй үйл ажиллагаа явуулж байсан нь түүний үндсэн үүрэгтэй зөрчилдөж байгааг хэлж байгаа юм. Жишээлбэл инфляцтай тэмцэх зорилго агуулж байгаа бол бодлогын хүүгээ нэмнэ. Тийм биз? Үндэ зэрэгцээ та хөнгөлтэй хүүтэй зээл гаргах үүрэг хүлээсэн гэвэл энэ хоёр зорилт нь нэг нэгнтэйгээ харшиж байна гэж би хэлэх гээд байна. Тэгэхээр хөнгөлтэй зээл гаргах үүрэг хүлээсэн Төв банк инфляцтай тэмцэхэд хүндрэлтэй гэсэн үг. Ийм учраас төсөвтэй адилтгах үйл ажиллагааг зогсоохын хажуугаар Төв банкны хараат бус бие даасан байдлыг бэхжүүлж, инфляцийг бууруулахад хамгийн зөв гэсэн бодлогын зорилтод нийцүүлэн Төв банк үйл ажиллагаагаа явуулах боломж нөхцөлийг бүрдүүлэх зүйтэй гэсэн зөвлөмжийг бид өгсөн. Ингэснээр Төв банкнд хоорондоо зөрчилдсөн олон үүрэг хариуцуулж мөнгөний бодлогыг үр дүнтэй байдалд сөргөөр нөлөөж болзошгүй нөхцөл байдлаас зайлсхийх боломжтой.